Таарч ямар амар даргалцсан юм бэ? Яг гахаа шиг. Аа, харин яг л жинтэй байгаа даа. Хэдэж байгаа? Яг 48 кг байгаа ш тараа. Түрүү жил 47 байсан мэт дээ. Ямар амар даргалаа вэ, аа? Өө, тийм байна уу хараа? Дарган дээр нэмээд бүр хөгшөрчжээ. Хамаг арьс чинь унжаад урссан лаа шиг болчих. Ямар муухай харагдаж байна. Сони маа найзууд маань намайг 20 настай үешгээл залуухан чанга арьстай харагдаж байна гэсэн дээ. Худлаа хашгируулж байгаа. Миний арь чинь манай эмээгээр ч эмээ харагдаж шít. Ерөөсөө цаашаа хараа. Хамаг гоо сайхны мэдрэмж байхгүй болчлоо. Хайр зүгээр шудраг хэлчихье. Надтай хамт амьдрмаар байвал масан эд сүртэй 20 настай үе шиг харагдаж бас жингээ харимаар байна л даа. Чадахгүй бол тэгээд Тэгээ юу гэж? 20 гарч яваа хүүхнүүд хаалганы цаана очирлоо дайж байгаа шүү гээл. Түүнээс хойш чи юу нүгэд байгаа юм бэ? Өөрийгөө ер нь толинд харсан уу? Харах байгаа шаар шиг. Зүгээр шүү. Монгол иргэн чи сайхан гүтүүд байхдаа буянтай харагдах байхгүй. Ээ, жоохон хөдөлгөөс чи зүрхээр атгуулч. Ээ. Али нэг тийш хамт явъя. Хоргог захиалсан байгаа. Тэрийг ижил гарал даа. Эдэж ууж хөвцээр хагаад эрүүл мэнд чинь муудаад 20 хүүхний намайг золгосоо өмнө хорвоогийн мөнх бүсийг үзлээ чи. Али явъя. FF Spinning Aerobic Club-ын дасгал хөдөлгөөнөөр дамжуулан бие чирэгжүүлж хөгжмийн хэмнэлт харуулан зугаатай байдлаар мөрөөдлийн бие бүтээх хамгийн тохиромжтой аргыг өөрчлөлөгчдөд санал болгодог. Aerobic Spinning Fitness-ээр хичээллэж өөрийгөө өөрчлөх хүсэлтэд хэнд ч манай үе талга үргэлж нээлттэй байх болно. Эрч хүч хөгжилтэй хэмнэл нэг удаад мэдэрвэл дахиж зогсохгүй. FF Aerobic Spinning Club. За, 20 хүүхнээр намайг салах хэвээрээ юу? Өөрөө 20 залуу болсон чи бодож үзнэ. Юу?